Монгол улсын соёлын гавьяас сэтгэлтэн гомбож явын гонгор жавгайн чулууны хээ 3 үзэсгэлэн нээлттэй гэлээ. За тухайн үзэсгэлэнд 160 гаруй бүтээл тавигдсан бөгөөд бүгд хүний гар ороогүй байгалийн бүтээлүүд гэдгээрээ онцлогтой юм а. Хиймч эрдэс судлаач сэтгүүлч гонгор жавгай чулуулгийн байгалийн онцлог унхан төрхийг өөрийн гэрхаа зангаар ажиглаж байгалийн өөрийнх нь өнгө төрхийг нэгэх нь цэг зураас нэмэлт ачиргуугаар дэлгэж байгаа юм. Уг үзэсгэлэнд 60 жилийн турш цуглуулсан 160 гаруй байгалийн бүтээлүүд тавигдаж байгаа бөгөөд сонгогдох хийгээд модернист уран бүтээлүүд байгаа юм а. 1960 оноос хойш юм уу одоо 60 жилийн одоо миний хөдөлмөрийн одоо өргөлжилж байгаа юм. Ям байгаамтай. Энэ дээр бол миний одоо нэг цэг зураас одоо би өөрөө тавиагүй бүгд одоо байгалаас одоо заяагдсан ийм зураг. А тэгтээ бол сая дэрдээ ганцхан тохиолдох. Чулууныхээ үзэсгэлэнгийн өөр нэгэн өвөрмөц зүйл нь чулуун дээр дүрслэгдсэн их цохолч нацаг төрчи хөрөг амттын дүрс эртний тамга тэмдэг бичиг үсэг түүний дотор хас тэмдэг уйгарчин монгол бичиг кирилл үсэг хүртэл чулуун дээр дүрслэгдсэн байгаа юм а. Байгаль ер нь ямар их уран юм бэ гэдг нь энэ чулууны үзэсгэлэн дээр байдаг. Гэхдээ одоо ухаандаа энэ чулуун дотор намхай зэрэнгой хөрөг байгаа. Тэгээд намхай зэрэнгой зураг байна чулуун дотор гэж ер нь хүн бодох уу? А гэтэл хин гонгорж яв өөрөө яг тэрнийг олж харсан байх. Тэглээр нэг талаас гэр хаяч хүү юм их ажигч юм их мэдэрдэг. А нөгөө талаар соёлын их өвтэй хүү юм. Мөн энэ үзэсгэлэнгийн үеэр байгалийн ховор эрдэс чулуулаг болох Бадмараг, Бендерья, Халтмар эрдэнэ, Гент, Аргай, Хайлуур, Жонс, Цөлийн сарнай зэрэг өнөц чулуулгуудыг үзэж сонирхох боломжтой юм байна.